Okay, say 1 2 3. Хөөрхөн зулцаа. Хөөрхөн зулзага төрийн бус байгууллага болон UB шилтер амьтны асрамжийн газар руу явсан тухайгаа хуваалцъя гэж бодож байна. Хөөрхөн зулзага төрийн бус байгууллага нь гудамжинд хаягдсан 170 гаруй нохой морьтой. Биднийг очиход нохойнууд маань их л сэтгэл нь хөдөлсөн шинжтэй сүүлээ хөдөлгөхөөд элдэхээр угтаж авсан. Очоод бид нар яг юу хийдэг вэ гэхээр амьтны үүрийг цэвэрлэж, хөтөлж аваад үсийг нь самнадаг. Мөн бага зэргийн амттан өгдөг. Хэрэв хүсэх юм бол та ч бас хөөрхөн зулзага болоод бусад амьтны асрамжийн газар руу хамт явах боломжтой шүү. Аа харин боломжгүй цаг зав хомс бол санхүүгийн туслалцаа үзүүлсэн ч болно. За, бэлэн болсон, одоо гарцгаая. Миний камерыг их сониучлчих шиг байна. Би ямар том юм бэ? Ямар муурны ертөнцөөр аялж байна тэр. За, энд бол маш олон төрлийн муур байна. Царай мэрийг харах юм бол маш гоё юм уу? Гоё юм уу? Та та та. Яа, чи на гар марч амар байсан биш үү те? Тэ? Ингэмэр юм уу? Өнгөлөх юм уу? За, найшир найшир найшир. Авахгүй байна уу? Oh, oh my god. Чи яах ч байна? Ингэж яах гэж байгаа хөөе? Их. Буух юм уу? За, ишлэх юм уу? За, ишлэх үү? За, буугаарай. За, буу. Буух юм уу? Аа, над дээр ямар их муур байна. Би надад саянаас хойш сониучилж харсан. Муурны ертөнцөөр аялах ч юм та. Яашин би? Би чамайг авнаа. Ингээ хайр энэрэл хүсдэг байгаа байхгүй тий. За, энийг өдөр муурны ертөнцөөр аялцгааж байна. Тэгээ дээгүүр доогоор бүх газар муур байгаа гэсэн. Зөндөө төрлийн муур байна. Та нарт харуулъя. Амьтныг хараач. Сайн уу? Ой, яана зоддохгүй шүү та нар. Аа, тэрийг хар та. Үгүй яана, за сайн байна уу? Сайн байна уу та? Яамаар байна? Дээшээ гарч ирмээр байна уу?